Орим төрөгийн үсгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаа бид чинээлэг малчин бойжуулах төв төрийн бус байгууллагын тэргүүн од сэрийг уриад байна. Тэгэхээр танаа энэ төрийн бус байгууллага чинь ер нь одоо малчтыг яаж чинээлэг одоо болгох вэ гэдэг асуудал дээр л голлож одоо анхаардаг гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь 5-6 жилийн хугацаанд бас нэлээд олон бас тийм үлгэр жишээ болох үс ийм одоо төслийг амжилттай хэрэгжүүлсэн гэж ойлгож байгаа шүү дээ. Ер нь яг хуу энийг хийх болсон шалтгаан би 2016 онд засаг Говьсүмбэр аймгийн засаг дарга байж байгаад ажиллаж өгсөн. За энэ дээр нөгөө малчид Монголын бас нэг шийдэгдээгүй маш айгүй олон том тулгымцсан асуудал байж байгаа. Энийг шийдэх ямар гарц зарлагаа нэг би бодоод идэвээс л да. Тэгэл яг хуу таавныар хотод ч гэсэн том том асуудал байна шүү дээ. Тэ утаавныар дээрэс нь такси дүгжрэл гээл ингээл маш олон том асуудал. Дахиад ингээд нөгөө нэг хувийн чанаргүй сургууд тэрийг дагаад гарч ирсэн бол суучны асуудал гэх ингээл маш олон тийм асуудлуудыг бол уг шалтгаан нь ерөөсө тэр малч хуу сүлийн 30 жилийн отруу чи гэсэн их нүдл тэгээд гадагшаагаа чи гэсэн их нүдл энэ хаанаас уу сум дээрээс малчин сум сумаас амиг тэгээд дотруу тий тэгээд цаашилдаг тэгээд энийг шийдэх гол гарц гаргалга хэрэгтэй тийм учраас туршилт хийсэн судалгаа хийсэн энийг өөрчлөхийн тулд бид нар заавал ингээд аль бие усаар бодит дээр үзүүлэх хэрэг байцаа шаардлага байсан. Тэгэхээр том төсөл хэрэгжүүлэх тулд мэдээж санхүүжилт хэрэгтэй шүү дээ. Санхүүжилтийн хүсэл нь хаанаас яаж босгох вэ? Та одоо ингээд засаг дарга байж байгаа буулаа гэхэд хоригдлуулсан хөрөнгө мөнгө байхгүй. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар гаднаас төсөл татгал одоо нэг арга зам байна тийм үү? Энэ санхүүжилт дээр бол яг хэвээр хүмүүс бодох л байх л да. Би 94 онд цэргийн сургууль төгсөөд тэрнээс хойш бизнес хийсэн. За. Би зүгээр 12-оос 16, 13-оос 16 онд л 3 жилийн хугацаанд би Говьсүмбэр аймгийн засаг дарга байсан. Тэрнээс өмнө ноос ноолорын салбарт Говьсүмбэр аймагт үйлдвэр өгдөг зөвмсөн хэмжээнд ноос ноолор авч одоо ингээд самнаж амхан шатны үйлдвэр хийгээ. Тэрний дагс нэг кластер бий болох гэж бас үзсэн. Ерөнхийдөө нөхөд ажихан салбарт ажиллаж ирсэн л да. Тэгээд одоо манай үйлдвэрч сайн ажиллаж байгаа. А тэгээ яг өөрийн хөрөнгөлуусан жоохон юм би. Тэг нэгэнт би энэ улс төр сонгосон учраас энэ нийгмийн асуудлыг шийдэхин тулд заавал нэг төр засгийг оролцоо гэдэг байхгүй төрийн бус байгууллага гэдэг арчсан нийгмийн бас хийж болдог юм байна шүү дээ. Эхний ээлжинд өөрөө ямарчсан санхүүгээ гаргаа явь. Тэгэд энэ олон нийт төрөө төр засгийнч дэмжих үз дээрээс нь энэ олон улс төслийн байгууллагыг дэмжих байх гэж хүлээлтийг яажтыг ихлүүлсэн. Тэгээ одоо ингээд энэ чинээлэг малчин гэдэг энэ төсөл чинь ер нь одоо яг 5 жилийн өмнөөс эхэлсэн гэж байгаа. Ер нь зөвхөн ямар одоо чиглэлээр хамгийн анх одоо ингээд бодиттой энийг одоо хэрэгжүүлэх боломжтой вэ гэж та ер нь анзаарсан бэ? Хаанаас яаж эхлүүлсэн бэ? Судлагаа хийцэн. Тэгэд ер нь бол Монгол улс 3.5 сая иргэнтэй тийм ээ. Тийм. А гэхдээ дэлхий дээр яг хөгжлийг юугаар үнэлдэг? Хүний хөгжлөөр. Тийм биз дээ. Тий, хүний хөгжлөөр. Өндөр орлоготой, хамгийн өндөр орлоготой, хамгийн урт настай, босолттой иргэд дээр л бид нар жагсдаг. Тэрнээс нь өндөр байшин барьдаг замаргүй биш шүү дээ, тий. Тэгэхээр бид нар хүний хөгжил хаана яваа вэ гэхээр 100 хэдэд яваа тий. Тэгээ энэ өөрөө хөгжлийн гол шалтгаан. Тэгээ энийг хөгжүүлэх хамгийн төт зам юу вэ? Энийг л олж харсан хэрэг. А энийг дагаад бид нар айгүй олон бидний нөгөө нэг хийж энэ сүүлийн 30 жил хийж чадаагүй нийгмийн том том асуудлуудыг хийдэх болцоотой гэж үзэж байгаа. Та бүрд нэгэд ноос ноолын чиглэлээр бизнес хийж исэн хүн одоо цаашдаа энэ одоо төслөө өргөжүүлэх гэж бодоод энэ чинээлэг малчин гэдэг малчин одоо хүмүүсийг одоо сонгож авч энэ төслийг хэрэгжүүлэх боломжтой гэж юу харсан юм бэ? Гарцыг харсан юм байна гэж. Энэ нөгөө засаг дарга хийж байхдаа л ерөнхийдөө чинь засаг дарга хийж байхдаа л нутагтаа энэ малчин бэлчээрийн асуудал нэг нэг одоо иргэдийн нийгмийн асуудал гэдэг аюул олон юм байна шүү дээ тий. Бид нар яг амьд бид нар нэг гэрэлчээдэн зам байшин эдэр тавиудэн тэгэд ингээд иргэд нь хөгжихгүй болов тэгэд бидний хөгжил тэр үүндээ байжлаа шүү дээ тийм шүү дээ тий. Тэгэхээр энийг шийдэх гэсэн судалгаа хийсэн тухайн үед намайг төсөл хэрэгжүүлж байхад 169 сая мөнгө өрхөл байсан одоо 300 мянга болж байна тий. Тий. Тэгэхдээ мал өхөө иргэдэхээр 200 гаруй байсан л да зүүнц мал өрхөө яриад тий. Тэгээ энэ нөгөө үйлдвэрлэл явж байна. Манай усад чинь энэ мал аж ахуйн үйлдвэрлэл яг улс орныхон одоо хүнсний хангамжийн гол одоо нэрийн бүтээгдэхүүн болгох махыг үйлдвэрлэж байгаа малчид шүү дээ тийм ээ. А тэгтэл одоо бид нар дэлхий дээр ингээд мах ямар үнэтэй байгаа вэ? Энийг хэн үйлдвэрлэдэг юм уу? Малчид үйлдвэрлэдэг тийм ээ. За жишээлбэл одоо зүгээр ноолороор л яриа л та. Ноолор гэхэд та бодоод үзэлтэй дэлхийн доропиана одоо балконер эд юм уу те италийн одоо тэр том том брэндүүд энэ одоо маш үнэтэй 1,000-2,000 долларын бүтээгдэхүүн хийгээд дэлхийн нийтээр ингээд сүлжээгээр зарж байна. Энэ хаанхын олоор хийдэ? Монголын олоор хийдэг. Монгол дэлхий дээр 50% олоорын гаргадаг тийм ээ. Энийхэн үйлдвэрлүүд тийм малчид. Тэгэхээр экспорт руу чиглэсэн үйлдвэрлэл
хөгжсөн орон хөгждөө гэж хэлсэн шүү дээ тий. А манайд тэгэхэд 300 мянга байна уу байна. Ямар ч суманд нэг 200-аас 300 гадаад экспортууч гэсэн бараа үтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэрлэгч нар ажиллаж байгаа байхгүй юу? Тий. А гэхдээ энэ үйлдвэрлэгч нар өөрсдөө менежментийн өвөд буруу, а энд зориулсан энэ үйлдвэрлэлд зориулсан төрийн бодлого нь буруу. Коммунист бодлого юу? Эсвэл одоо 2-3 мянган жилийн өмнөөс ингээд уламжиж ирсэн. Тэр нэг малчин салбарын энэ нүүдэлчин малын ажхын салбарын одоо тэр тухайн ашиглаж ирсэн менежментийн аргаараа өөрчлөлгүй байгаатай холбоотой. А тэгээд өнгөрсөн хугацаанд би зүгээр сонссон юм байна. Одоо манай одоо жишээлбэл хөлөндөлийн салбараас ч гэсэн одоо ингээд хөдөө одоо мал дээр гарч одоо амжилттай бизнес эрхлүүлсэн хүмүүсийн дотор таны төсөл дээр одоо бас ажиллаж хаад тийшгээ амжилттай одоо ингээд орон нутагт одоо мал хариулаад ингээд явж байгаа хүмүүс байна гэж би сонссон. Яг Эрдэнэ алганы хөдөлгөөн гэсэн нөгөө 19 онд би нэ төслөө хэрэгжүүлэх эхлэх гээд шаард гарсан шүү дээ. Тэгэд энэ өөрөө тийм бүгсэн нөгөө нэг сэтгэлийн хандлагыг өөрчлөх учраас заавал бодитогоор хүнд харуулж яж байхад бол нэг кино хийх хэрэгтэй шаардлага байсан юм. За. Насны отноос дэлхийн тэр өмтнөд гээд. Оо зөө. Тэгээ тэр киноога бид хоёр нэг тохиролцоод нэг тодорхой үн тохиролцоод хийлгэж ихэсэл дээ. Тэр та надтай их хамтарч ажиллаж байгаа. Тэгээ яг манай төслийн анхнаас нь удаа хамтарч хэрэгжүүлээд ингээ киног нь хийжсэн гэсэн үг ер нь бол а гэхдээ мань хүмүүс хийжсэн киноно зохиолоо бичээл ингээ явж захтай. Тантай би жоох эрт уулздаг байж дээ. Тэгээд тэгвэл бас би ч бас өтө гараад орох мал тэр зүйл ч болчих байж гээд киногоо биччихээ зөөгээд киногоо хийжээсэн. Тэгээд яг нөгөө 20 онд нэг сонгууль болоод бас нэг энийгээ төрийн бодлого болгочих санаатай би өрсөлдсөл та. Тэгээд унж ирээд Эрдэнэ улгын чисэн хөлн бөөрөөс нэг 300 эм хон аваад нутг руугаа гарсан. Тэгээд яг нөгөө өөрөө энэ төслийн яг яаж хийдэг бүх арга технологиг нөгөө ингэж судалж ингээд алсаа. Тийм. Учраас тэрийгээр яг ингээд нөгөө булган нутагтаа очиад тэрийг нь 2-3 жилийн дотор айгүй гоё аж ахуйгаа ингээд яг тэр нөгөө технологи босгоод ирлээ. Хамгийн гол нь өөрөө сэтгүүлчээсээ учраас нөгөө хүмүүст тэр нөгөө туршлагын үед өөрөө ингээд яг үлгэрлээд явж байгаа учраас хүмүүст айгүй сайн хүргэж байгаа л да. Тэгэд нөгөө энэ өөрөө нийгмийн олон том асуудлыг шийдгээ Монгол улсад хурдан л энийг яах гэж зорилго байсан учраас Эрдэнэ улганыг бол бас ингээд маш их баярлаж ингээд харж байгаа. Эрдэнэ улган сэтгүүлч таны тэр одоо төслийг одоо танилцуулсан кино хийж яваад энэ төслийн үр өгөөж нь маш одоо хэрэгтэй юм байна гэдгийг өөрөө мэдрээд ер нь одоо ингээд бас мал дээр гарыг гэсэн юм зориг шулуцсан юм гэж ойлголоо тий. Тий, тэгтээ яг оно манай кино хийж байхдаа бид нар чинь ингээл юм ярилцж байгаа. Би чинь тэр Төмөр отой хотел гээл нэг сүлийн үед тэр ажилчлалын бас төсөл байгаа шүү дээ. Энийг эртэл ярьжсэн л да. Тэгээд манай хүн өөрөө тэрийг ингээл нөгөө хүнд үзүүлэх гээл хэрэгжүүлэх гээл бас яарал хийж л ах шиг байлээ. Аа. Сүлийн үед яг ингээд бэлчээрийн даац одоо ингээд хэтэрсэн. Ер нь малын ашиг шим бол буурсан энэ нөхцөлд бол ерөнхийдөө малын ашиг шимийг сайжруулахын тулд таны илтгэр тэр үйлдвэр угсааг нь сайжруулад тэгээд тодорхой хэмжээгээр нэг малаас авах ашиг шимийг сайжруулахын бол тооны өнөөс биш чанар дээр л тулгуурлах хэрэгтэй гэдэг асуудлыг л танаа төсөл ерөнхийдөө бас чиглүүлж ингэ гэж харлаа. Чанар. Тэгээд яг хөө бид нар менежмент удирд гарга барьла. Одоо жишээ нь хөдөөгийн тэр малчид бол хуучин социалистмэд мал малжсан арга технологиороо тоотлогооны хойноос хөөцөлдсөн. Тэгтээ тэнд удирж байгаа усуд нэхэн гэх нэг настай усуд байгаад байгаа. Залуучуудаа бүгдийн хот суурин газар бас нэг айтайхан амьдруулах нь цайдвалч нэг юм хувийн сургуульд оноо нь хөрсөн өрөөгөө ингээд явуулчаад байна шүү дээ. Тэдний буруу гэж байхгүй. Тэгэхээр тэнд нөгөө энэ үйлдвэрийг удирж байгаа нэгдүгээрт нөгөө удирдахч нар нь буруу гарлаар удирч ирэх гэсэн болсуучны үе тийм ээ. А тэрнээс тэднэрт дутуу байхгүй шүү дээ. Үйлдвэрч юу гэдэг хэрэгтэй байдаг юм. Байр сав хэрэгтэй бол тэднэрт юу нэж чинь хашаа ороо нэж чинь. Эргэлтийн өрөнгөөр мал нь байж чинь тийм ээ. Газар нь байж чинь бэлчээр нь байж чинь. Өөрөстэй малаа малж тууждаг. Энийг зөв ашиглалтаа эргэлтэнд оруулах нь чухал байхгүй. Энэ хамгийн гол юм энэ. Зөвхөн тэр мал чанаржуулах бол нэг хэсэг нь. А энийг зөв зөкстэйгээр эргэлтэнд оруулах тийм ээ ямар үед нь яаж зарах уу ямар үед нь яаж сайжруулах уу гэдэргээд ингээд маш ингээд энгийн бөгөөд нэг жохон өөрчлөлт байгаа байхгүй аа малчин айлч нэг хонь үхэр адуу тийм ээ ямаа гэдэг таван өшөө малаар бүгдээрэнгээр нь орлого олж байна да тийм энэ орлогоор бол ерөнхийдөө бүгдээрэнгийн нийлэл хамгийн ашигтай нөгөө хувьбраар 500 сая төгрөг бол болцоотой тийм тооцоол гаргаж байгаа байхгүй аа да тэрнийхээ зөвхөн нөгөө айл болгонд хонь гээд байдаг хонь сүргийн бүтцэнд хонь байдаг учраас хонороо бид нэр эхлээд үзүүлье гээд аа за тий тэгээд Усанбар аймагт нэг 700 малч өргөтэй тэний 500 дээр нэг яг нэг хоц авчраад тэдэртээ ингээд нийлүүлээд чанараа сайжруулад тэгээд
бид эдийн засгийн эргэлтэнд жилд нь оруулахын тулд нэг одоо Монгол хураг уу одоо төлгийг ингээд үйлжүүлэхгүйгээр 7-8 сартаад нь 20-25 кг Монгол одоо 3-4 жил болчихж одоо баруун аймгийн харуул тийм ээ төлөв цусцаг бил им хончод юм уу тэрний хэмжээтэй болгоод шууд жилдээ зардаг. А 3-4 жил ингэж байжгаад нэг 100 гаруй мянган төгрөг зардаг биш жил болгоно л одоо болно гэсэн. Гэхдээ сүргийн бүтэн 500 хонтой байх хэрэгтэй тий. Одоо зүгээр тэр бол 500 хонтой байх байхгүй л тэр айлын сонголт. А гэхдээ 500 хонтой хөд бид 500 мал зарна гэсэн. Сайн ч нэр хуцаарас. Эр хон мон одоо жишээл төлөг гэж юу байх хэрэггүй. А тэр нь бол 3-4 жил маллаад зардаг нөгөө хонтой найдлан байхын тулд энэ дээр туршиж судалгааны ажил хийгээл нөгөөдхөө үзүүлэх гэл кино хийлгсэн хэрэг. А за. Тий, тэр төсөл маань бол амжилттай хэрэгдээд ерөнхийдөө нийгмийн суур мас бол хүлээгээд авчихсан л да. Малчд болго хийх гээд байдаг. А гítэл нөгөө тэрийн бодгын шал өөр чиглэлд бодгоо яваад байдаг. Жишээлбэл одоо хонь сүргийг гэхэд одоо махны чиглэлээр ингээд өсгөх ийм бодлогыг бас та туршлах хэрэгжүүлсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр нэг хургийг жишээлбэл одоо дундаж жин нь бол нэг одоо 10 кг байдаг бол одоо таны туршлагаар бол нэг 20-30 кг болгоод одоо хүргэж чадсан гэж байна шүү. Тэгэхээр энэ нууц нь юундаа байсан? Одоо тэр бэлчээрийн тэр өв сургамлын ич хэдтэй байна уу? Эсвэл тусгай тэм тижээлүүд гэдэг юм уу? За яг хөө энэ их нууцаадах юм байхгүй. Ерөөсө 10 кг-ыг нэг яаж та ахиулах уу гэдэг чинь нэг юм шүү. Нэгдүгээрт энэ нөгөө манай Монгол улсад ингээд өөрийн нөгөө нэг цаг уур бэлчээртэй тохирсон тийм юу байгаа шүү дээ. Үлдрэх сав байгаа шүү дээ. Тэр ерөөсөө зүү одоо энэ аймгийн илүү нугламтай бага үзмчийн хөл байхгүй. Тэгээ энэ хурга одоо хоноор ямар ч их сүргээ бэлдээ. Одоо нэг 500 100 их хөнтэй байлаа гэхэд яг энэ чанар энэ сүргээр одоо их сүргээ бэлдэнэ гэсэн үг. Хуцыг мэдээж сайн чанарын хуцтай гэсэн үг шүү дээ. Адилхан тийм ээ. Тэгэхээр бид нэр хурга нь ямар ч гэсэн 13-4 кг бол намар бол нэмэгчнэ гэсэн үг. За. За дээрэс нь тэр нэг яг хөө миний эргэлдээд байгаа тэр технологийн үед бид нэр 2-3 кг нэг болцоо та нэг хөнгөлгөөний тийм нэг арга байдгийн. За. 2-3 арга нэг нь төөнөх арга ч гэж би, чимхэх арга ч гэж би. Нэг уламжлал аргыг бодвол тэр нь ямар учиртай гэхээр нөгөө засаагийн биед нь одоо ингээд уургийн шингээж тэгээд дээрэс нь тэр нэг эрг одоо жишээлбэл малч нь арай илүү өсөлттэй байгаа шүү дээ. Тэр өсөлтийн яг нэг 7 сар тэр өсөлтийн гүйц давтал нь бол байлгаж гаад даадмын дараа яг нөгөө хонь хөгөөд ингээд үржилд орох гэж эхлэхийн дараа нэ тэр нь бол одоо төөнөх уу ингээд чимхэх аргаар чимчгэр нь 2-3 кг ч нөгөө тийм ээ. За тэгээд жоохон тэр чинь манайхны 3-4 сар за 4 сар дараа төлөвлөдөг байгаа шүү дээ. Бид хашаа ороогоо сайн болгоод нэг мө 2 сар төлөвлөхээр үрчлээ тавьчихна гэсэн үг. Нэг намар тэгээд нэг 10 сард борлуулахад нэг 2 сарын хэмжээтэй ингээд өсөлт нь гэхдээ 2-3 юм шиг. Тэгээд тэр цаг сайхан байх юм бол ер нь нэг элдв тижэлээр яагаад байх бол шаардлага байхгүй. Зүгээр миний туршилт хийсэн юм гэх юм бол нэлхрууны тижэлгээд өдөөч хөх сургууль дээр тэр технологи нэг сүү орлуулах тийжээ. Хавар тэтэ дэргүй бэлчээр одоо хүрлцэхгүй байгаа юм чинь их нь хол олждохгүй юм чинь сүүгөө жолигтой авчдаггүй өсөлтөө олигтой авахгүй дархлаа суултаа тийм урмнууд бий болоод шүү дээ. Дээрэс нь үржил сэтгэжтэй анхаарахгүй учраас нөгөө цус ойртол гэдэг юм юу болсон тий. Тий. Тэгэхээр энийг яахын тулд ядаж тэр сүү орлуулах тийжээний ургамал дэйдэг тийжээлэр ингээ найруулад яг нэг хавар нөгөө яг өсөлттэй ихийгээ хөхөж явах үед нэмэлтээ тийжээлэр багхгүй. Нялхамтан баг идэх учраас эдийн засгийн үед бол баг тийжээл идэж байгаа учраас дахлагын дэмждэг тийм одоо тижэл бас давхар өгд юм байна л да тий. Яг хөө нөгөө гүүч сүүгийн л одоо ихийн сүг орлуулж л одоо өсөлтийг авах хэл юм хийж яах гэсэн үг шүү дээ. Тэгээ тэрвэр дагаад нөгөө хоол уулсруулах хэрэгтэн маш сайн сайжирдэг учраас 100 ногоо өдөд эхлэхээр илүү биендээ тэр эдсэн ногоогоо ингээд босруулж яаж нөгөө мас махан дарга сайн унаа л гэсэн үг. А сүүлийн үед нөгөө бэлчээр хомсонтой борооны өдрөл нэг сараар хойшонтой бол хойшонтой болтойгоор тийм хур өөх ихтэй нэг тагсан мөртлөө цул өөх болчиход байгаа шүү дээ. А тэр бол тэгээд мэдээж оо мах сайн сууж өгнө гэсэн үг. Тэгээд намар нэг 5-10 кг нэмэгдэнэ. А тэрийг л нөгөө говь сүмбэр аймаг дээр ингэж болдгийг шүүгээ сургалтаа хийгээд хуцын тарааж малын сайжруулж өгөөд тэргүүрээ кино хийгээд намар нь махын зарж өссөн. Одоо бол манай говь сүмбэр аймагаас ер нь хурга зардаг болцсон. Хотод ирэхээр нэг 20-25 кг-тай ер нь дундаж. Ингээд голуцыг зардаг болцсон. Одоо жишээлбэл хөвсгөл одоо тэр Арангагаас ирсэн төлөг одоо им хоны дээр чинь баг 16-7-18 тэ дээр байгаа шүү дээ. Тэр манай говь сүмбэрийн хурга гэж яриад байгаа юм дээ. Үлжиг болохоос төлөг юм байгаа. Тэгээ тэрийг харчаад энэ нь одоо хурга гэж үгээ гайхаад байгаа шүү дээ. Тэгээд
тэр зураг мургийн зүйл та харуулж болно л да. Тэгэхээр одоо ингээд энэ төслийн хүрээнд одоо ингээд хургаа ингээд өсөглөө бойжулчлаа. Тэгээд ерөнхийдөө бас цаашдаа одоо Монголын ламп гэдэг ингээд одоо хоол хүнсний чиглэлийн энэ одоо юуро бас ингээд нийлүүлдэг болсон гэж сонссон. Тэр энэ Монголын ламп гэдэг одоо энэ ресторан бүхийн одоо төсөл чинь бол зөвхөн Монголдо биш бас гадагшаага бас экспортлох чиглэлийг бас давхар барьж байна. Тэг яг хөө энэ юм байгаа манай төрийн бодлого буруу гэж яриадсан шүү дээ. Бид нар 2-3 жил 4-5 жил болж малддаг учраас ерөнхийдөө хөгшин болчихж байгаа. Энэ гадны стандартчас нэгдгээрт махан нийцэхгүй. Тийм учраас гадаадад бид нэг махаа зарж чадахгүй байгаа шалт үндсэн шалтгаануудын нэг нь хугацаа шаардах гэдэг. Тийм хугацаа шаардахаас гадна тийч нэг хөгширч байгаа учраас зарсаа сул нөгөө ячаа шүү дээ. Хатуу болчих. Хатуу болчихж байна. Эрдэс уурга нь алдагдчихж байгаа. Тэгээд манай Монголын нөгөө тал бэлчээр чинь өөрөө бас Янзрын эрдсүүдтэй газар газар өөр өдөг учраас 2-3 жил тэрийг эдээд ирэхээр дэлхийд махан дээр нь зөвшөөрөх хэмжээний зарим эрдсүүд нь илүүгээр авчдаг. Аа тэгээд дээрэс нь яддаг байхгүй тийм ч одоо өгшөрсөн. Одоо зүгээр яг өндөө бол 30-40 хүрсэн хүнтэй 40-50 хүрж байгаа хүнтэй л адилхан гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгээд өвчин зовлон яргаад ингээд нөгөө эм тариа шахаал тийм ээ. Янзрын багцын шахаал эхэлж байна. Тэгээд багцаас цултай тэгээд ингээд эхэлдэг шүү дээ тийм ээ. Тэгээд нөгөө бидний энэ гадагшаа зарч чадахгүй байгаа үндсэн шалтгаануудын нэг Аа тэгэхэд тэгтэл энэ нөгөө 7-8 сартай гэдэг чинь гадны хэрэгэлдэх стандарт байхгүй. Нэгдүгээр залуу. Тийм учраас тархлаа сайтай учраас элдв бусан эм тариа хэрэглэхгүй байж болно. Хоёрдугаар. Аа Ардис уургийнхаа хамгийн дээд чанартай байдаг учраас бол одоо махны чанар стандартын хувьцаа. Дээрэс нь өөхнийх нь агуулж жилдээ дөнгөж бий болж байгаа учраас нь хурц биш. Гэт ингээд олон имий зэрэг шийдэх болцоо та. Бид гадаашаа махаа экспортлохын тулд тэрийг одоо ингээд олон 70-80% төр бидний ингээд хаалтлуулаад байгаа юм шийдж болж шүү дээ тий. А гэтэл манай бодлого яд гэхээр нэг хөгширсэн хонь мал дээрээ л авчихвал тэднийх амхыг гарах гээд мал эндгийн асуу дээрээ л бөө мөнгө цацаад байдаг тэдний хэзээ шийдэгдэхгүй тийм л юм байгаад байгаа. За зүгээр энийг хийхин тулд бид нар дотоодын зах зээл дээр тэр Монголын лам гэдэг махны төслөө эхлүүлэхийн тулд бол юу багхгүй дотооддоо нэг тухайн үед шүү дээ одоо би хэд болчихсноос 15 сая мал дотор хэргэлдгийн 6-аас 7 сая хонь байхгүй юу? Энийгээ энэ чанартай хүнсээр монголчуудаа эхлээд хэрэгжүүлж аншуулъегээд энэ төслийг хийсэн. Тэрнээс нэг ашиг олох таа биш, гол зорилго нь биш. Тэр зэрэг одоо ер нь хүмүүс хэрэглээд байна. Тэрийг ингээд тухайн үед бол 20 онд би хэрэглүүлээд ингээд сурч таамжтайгаа болоод байна. Одоо бол маш олон хүмүүс ингээд хүлээж аваад хэрэглэдэг. Ер нь нөгөө тэрийгээ дагаад маш сайн тайлбарласан контентууд хийсэл дээ. Ерөнхийдөө хүмүүс ойлгочихсон. Их хэрэгжилж байгаа. Одоо Улаанбаатарын сүүлийн үеийн залуучууд энэ хүүхдүүд мөнхтөд хэрэгжиж байгаа. Ихэнх нь ийм малыг одоо зөвхөн манахаас авах биш. Гаднаас аваад хэрэгжилж байгаа л да тий. Тэгээ энэний дагаад олон том махны компаниуд шинээр бий болж байна. MSS ч орж ил байна. Монгол малар тийм ээ. Тампан богд ч орж ил байна. Дараа нь шүтлэнгийн брэнд гараад ирж ил энэ тийм ээ. Ингээд махны салбарт бол маш том реформ шинжтэй юм бий болж байгаа. Хоёрдугаар гэх юм бол бид нар гаднаас хурууны мах гэж яриад байдаг тэр төлөвний махыг маш өндөр үнэтэй авчирдаг байсан бол дотоодод нийлүүлж чинь. Одоо энэ хотын том том зоч буудлууд, ресторанууд дээр бол ерөнхийдөө бас энэгээр нөгөө ангис стейкийн үед юм аваад тэр нөгөө менюндээ суулгацсан их тенгэр хүртэл авдаг. Тэгэл өгөл нөгөө шинэ жил марц зартаар чинь тэгэл бүгдээр нь авдаг. Юу нэг хэдэн ингэ нутгаж чи. За одоо хоёрдугаарт нэг юм бол та тэр хоолны салбарт гэж ярьлаа шүү дээ тийм ээ. Зөв миний нэг том мөрөөдөл байсан. Ажилчдын салбарт бид нэг хорхог боодог хийгээл хүмүүсийг ингээл нэг юмар ингээл шахаад байж шүү дээ. Бид нар дэлхийн хоолны соёлыг бас бид нутгшуулаад өөрийнхөө брэнд бүтээгдэхүүнээр хийжээч. Өөрийнхөө брэнд бүтээгдэхүүнээр хийжээч бид нэр энэ ажилчдад гол юм хоол шүү дээ тийм ээ. Тэрэн дээр бол гарч идэл бас гараад ирж байгаа. Ягагтвэл Тэр нөгөө дэлхийд хүлэмжшүүрэх стандарттай тийм сайн чанарын махаар гэхдээ Монголын бэлчээр тийм чинь премиум биш шүү дээ тийм. Тийм юмар одоо бэлтчихэд тэр хүмүүс таниулахын чухал байлаа л да. Тэгэд хоолны салбарт орсон. Гэхдээ энэ том өсөл маань бол KFC, McDonald's гэдэг шиг Монголын лам гэд тийм дэлхийд тархсан одоо тийм брэнд бүтээх хичээсэл л да. Гэхдээ миний мэрэгжилч байхгүй, энэ талын туршлагач байхгүй. Надад энэ ч айгүй олон тэр чинь бол хоолны салбарын туршлага хэрэгтэй. Ахаа тэр франчайз бий болгоно гэдэг чинь асар том хуулийн том төслийн юу хэрэгтэй шүү дээ. Надад хөрөнгө мөнгөний нөөц одоо тэр мэдлэг уулсрал тэгээ хүмүүсийг ажилуулах тэр болсоочин ч болдох хэцүү юм билээ. Тэгээ яг хуу энийгээ хийгээд 2-3 салбар нэгээд ковид болсон учраас айгүй их зовлон давж одоо ганц салбар үлдсэн. Тэрийгээ бол тэр Японд одоо энэ чиглэлээр бизнес явуудаг нөхөрт сая өгөөд одоо ерөнхийдөө хүмүүс танил ойлгоц учраас тэрийг цаашаа чаддаг усад наваа юу гэд шилжүүлчихсэн байх. Жишээлбэл та гадагшаа гадаг мах гарах гэхээр ингээ янз бүрийн саад бэрхшээл тулгараад гаргаж чадахгүй ингээд гацчихад байсан гэж байна шүү дээ. Зүгээр махны экспортыг дэмжсэн бодлого уул нь өнгөрсөн хугацаанд бас хангалттай явж исэн гэж бододсон. Тэгээд яг энэ дээр бол та дэмжлэг авч чадаагүй. Тэр хэлсэн шүү дээ. Дэмжлэгтэй биш. Энд чинь нөгөө гадагшаага бид нар
ямар мах гараж стандарт хангах хэрэгтэй болно шүү дээ. Гадныхан бид нар гарах хичнээн гарах гээд тэр улсууд чинь бас үндснийхээ аюулгүй байдал дээр хамгаалтаа хийлгүй явах үед та нар ийм төрлийн мах л гээд дэлхийн нийтээр нэг зөвшөөрөгдсөн хэлбэр байгаа шүү дээ. Тэр чинь мэдээж яд жил үйлдвэрт одоо цохимжаагаар цэвэр газар ингээд стандартын дагуу ангилж одоо ятлаа хийсэн байх ёстой шүү дээ тий. За энийг хийж чадлаа гэхэд махны чанарын асуудал яригдана шүү дээ. Одоо 4-5 жил болсон мах яаж тэтэр тэнцэх юм бэ тийм биз дээ. Тэгтэл тэрийг шийдэж чадахгүй байж тэрнийг эрүүл болгохгүй ингээд нэг баахан вакцин тариа ирж хэрж авчраад бал эмнэлгийн асуудал яриад ингээд бодлого гал ингээд энэ тэргөө шалчаа суугаад юм болохгүй шүү дээ. Тэгээ гадагшаагаа очиод 20 цэрийн хэлцээр экспорт хийхтэй. Яг юуг анхаарах бид нар юутэ вүлээ тэрийг яаж хийх вүлээ гэдэг дээр ерөөсөө анхаарахгүй тэгэл нэг чадваргүй асууд л тийм тэнд очиж бодлого ярьж яана л да. Тэнд очиж хэлцээр үуч үрдэнгүү болж юм тийм үү? Аа. Ер нь зүгээр ингээд бүсчилсэн байдлаар үйлдвэрлэлийг хөгжүүлэх юм бол гадагшаагаа экспорт руу шигэлсэн үйлдвэрлэлийг бас давхар ингээд үе шатаар нь дэмжих боломж гарах уу? Та юу гэж харж байна? Жишээлбэл одоо бид нар маха зарыгээд баах махны үйлдвэр ингээд авчиж тавьчихлаа. Чанаргүй махыг бид нар гадагшаа гаргаж чадахгүй юм чи тэнд одоо үйлдвэр ярьж мөнгө гаргах гэх нь одоо хэр оновчтой гэдгийг бас тооцоолох хэрэгтэй. Аа. Тийм шүү дээ, тий. За тэгтэл өмнөдөө яг одоо манай төслийн шиг ингээд үнэхээр бүгдээрээ ингээд төлөг хураг болгоод эдийн засгийн хэрэгэлтэнд оруулдаг адуу үхэр эдрээ яг ингээд эдийн засгийн хэрэгэлтэнд оруулдаг болохгүй зайлшгүй таны яриад байгаатай адилхан тэр бүсчилсэн тэр гадаад тохирсон стандарт үйлдвэрүүд байх хэвээр. Аа. Тэндээсээ одоо тэр өөр ойрцоох бомт байна уу эсвэл хилээрээ дамжиж одоо хятад руу байна уу эсвэл тэр араб руу тэр ачигдах бүрэн болцоод байхгүй юу? Тэгэхээр энийг бид нар эхлээд төрийн бодлого энэ юуны хувьд зохицуулах хэрэгтэй. Одоо энэ өнгөрсөн үйл бол сүүлийн 40 жил байгаагүй одоо ийм хатуу зуд боллоо л да. Тэрийн зуднаар баг 10 гаруй сая мал хорогдчихгүй яа. Зүгээр алтан мэдээгээр бол 6 сая л гэж байгаа. Гэхдээ энэс илүү хорогдсон байх магадaltaй гэж яриад байна. Зүгээр яхаа танаа тэр Говь Симбар аймагт жишээлбэл танаа төслийн хүрээнд хэрэгжүүлж байгаа тэр байлуудад харьцангуй малын хорогдол бага байсан гэж ойлгох уу? Зөв хорд байхгүй шүү дээ зарим дээр. Яг л тэр чинь зөвхөн юм хэдийн юм юм хөнтөл үлдчихэж байгаа юм чинь. Аа. Тэрэндээ үүсчихэл хангалттайд улаан байртай байхад ямар ч асуудал орсон тэгээд болоо шүү. Ямар ч асуудал байхгүй шүү. Аа. Яг уу засгийн газрын зүгээс одоо ингээд малаа алдсан, зуданд одоо малгүй олцсон энэ айлуудад дэмжлэг үзүүлнэ гээд хошоо байгуулах замаар ингээд зохион байгуулалтанд орчих юм бол төрийн дэмжлэгийг хангалттай үзүүлье гэдэг ийм хуулийг сая батлах гэдэг усыг хурал дээр ингээд яриад эхэллээ. Тэгэхээр энэ хууль чинь бас нэг чинээлэг малчин гэсэн нэг тим нэр томьёо бас давхар явж ийсэн үү? Мэд харин нэг тийм юм яваал л да хууль болно гэд тэгэл хэлцүүлэл шинэ хоршоо чинэлэг малч ингээд тэгээд хүний нөгөө нутгшуулсан төсөл хөтөлбөрийг ингээд засгийн газрын шууд аваад хэрэгжүүлж болдог ч юмгүй ч юм бэ сайн ойлгож ирэхгүй байгаа зүгээр мал аж ахуйн бодлого бол одоо ямар ч явж болно л да тий Тэгээд яг хөө зүгээр энэ бодлогыг бол би нэг 5 их 8 төгрөгч гинөө тий сонгууль болох гэж шүү дээ. За мэдээж өнгөрсөн хугацаанд бол за шалтгаан байгаа л тэднийг бас малжуулах гээд бас юм бодцолгоо өгөх хэрэг бас буруучих болохгүй тийм ээ. А гэхдээ тав их найдыг одоо сонгуулийн өмнө зуд болохоор нөгөө юу зоолно гэдэг үлээ тийм ээ сонгуул тий нохоо зоолно гэдэг шиг сонгуул зориулсан санал хөдлөж явах ажиллагаа гэж зүгээр шинэ хоршоо чинэлэг малчин гэдэг нэрийн дор за энийг бодлого зүгээр хальт сонирхоод үзэхээр хооронд нь хоршоо олгон гутаа дунд нь юм уу одоо хаашийн зээл болох гэдэг юм л 50 сая төгрөг хөртлөөр тийм ээ тэгтэл одоо нэг цаа ууны за төө танаа чичнээ малчин ах түнэр чичнээ малчинтай байлаа тэр зөрийн зээлнээс авъя гэвэл энэ тэнд гоосч хэлчихээд өдр ийм утгагүй болохгүй тий ааха тэгэхээр энэ хууль чинь танаа одоо төслийн нэрийг одоо зээлтсэн гэж тайлх гэж байна уу? Сайн мэдхгүй зээлтсэн юм уу үнэхээр өөрөө зөвхөн юм сайн мэдхгүй. Ямар ч гэсэн чинь оршоо чинэлэг малч ингээл энэ тэндгэл хэлцүүлэл энэ одоо засгийн газрынч бүгдээрээ дараг сайдар нь гарч ирэл хэлцүүлэл байх юм би сайн ойлгож өгөхгүй л байгаа. Зүгээр ингээд сонирхоод үзэхээр нэг оршоо болгоод оршоогоор дамжуул чинь тэндгэл тарах гэдэг гэж байна. Сонгууль орцсон учраас эднэрт нэг оноо очгоо авах хэрэгтэй шүү санал бодолж авах хэрэгцээ шаарддаг байгаа шүү дээ. А тэрнээс оршоо бол их энэ 90 онд яг чинь хуучин оршоологчтой холбоо гэдэг байгаад байгаа шүү дээ. Энд чинь хуучин нэгдэн суурин дээр байсан. Гэхдээ маш том хөрөнгөтэй, сум болгонд хөрөнгөтэй, эргэлтийн хөрөнгөтэй, гişүүдтэй ийм л хуршаанууд ингээд нийлж байсан шүү дээ. Тэгээ энэ өөрөө өнөөдөр тэр хөрөнгө нь байгаа ч юм уугүй ч юм уу тэр хуршаалагчдын хөгжөөд байсан бүгд ампуурсан шүү дээ. Тодорхой хэдхэн хоршоо нэг үйл ажиллагаа тасалдахгүй аваад явж байгаа. Аа. Тий. За энэ дараг удирдлагын зөвхөн улс төрийн ашиг хонжоо хайж тэнд дараг удаж ерөнхийлөгчд одоо бүтцийг ашиглах гэд оролцдог баг тийм ээ хоёрдугаар тэнд үндсэн хөрөнгөний завшилдуулах гэж хулгай хийх гэж оролцдог баг тэгээд нэг энэ үндсэн Монгол орон дээр гэн харшилэгчтэй албаа нэг дарга сонгохын тулд уус төрж ир сонгодог тиймд ажилтаа болсон шүү дээ хоёрдугаар
энэ хоршоо гэдэг имийг 30 жил хөгжүүлэх гэдэг дээр яриа л байгаа. Өнөөдөр ингээд яг ингээд жишиг болоод амар ингээд баян болчоод ингээд зах зээл дээр ингээд бодоолгоод байгаа тийм хоршоо харагдахгүй байгаа зү тий. Бүр эднэрт малын тоотлогоо олон байх хэрэгтэй гэж ойлголт айдлах хоршоо олон байх нь эдгээр чухал юм шиг байгаа. Бүр тэр үеийл 17-11 онд ноосны урамшуул олгодог болсон шүү дээ тий. Тэгсэн. Ноосны урамшуул авахын тулд хэдэн малчтыг бөөгнүүлээд нэрийн бичиж нэг хоршоо болгож нэг бичигээр нь бүрдүүлээл тэргээр дамжуул юуг нь олгодог болсон. Өнөөдөр хинтээ ямар хоршоо байгаагаа мэдэхгүй байхгүй. Өө тэрэнд одоо тэр хоршоо гэдэг нь зөвхөн цаасан дээр байна гэж чинь. Цаасан дээр байгаа болохоос өөртөө хинтээ юу хоршоо. Тэр хоорондоо ингэж хамтарч бивэндээ дэмжлэг болж ажиллаж амьдраад байгаа юм шиг. Тий. Тэгээ одоо тэгээд ахаал нь хууль батлна гэл ингээд Монгол Улсын засгийн газар сүр сүр юм яриад байна. Нэг хэдэн зээд олох гэдэг. Зээд олгоно гэдэг чинь одоо та 100 малчин мал малтай хүн 20 малтай хүнтэй хамтраад нэг 50 сая төгрөг авах гэдэг юм да би сайн ойлгож өгөхгүй байгаа би учрынч болох. Тэгээд тэд ямар арга хэрэглээд байгаа юм. Тэгэд ямар ч сонголын өмнө тэр нэг 50 сая төгрөгийг хэн болгонд тараах гэдэг ах шиг байна. Би баг малчгийн хүмүүс нь бас л нэг малтай усуудыг бүртгэж байгаа л хэдүүлээ зээл авъя гэдээ дундаас нь авах гэдэг нүгөө би баг тэр чинь арга зөндөө биш шүү дээ. Яг малчлуулах төсөл гэдэг байгаа. Тэг ер нь малчлуулах зорилгоор бас нэг юм хөнгөлтэй зээл тараах гэдэг гэж би бас ойлгосон шүү. Ер нь за тийм л юм. Тэгэд тэр халахвч нэр нь бол халахвч. Тэгээ тэгж л ойлголоо. Тэрнээс хоршоо өгчөөс үд улсын юм алга. Малчтай жил болгонд хайр зарлж яадаг. Тийм ээ 4 жил тэр хайр зарлах хугацаа. Тэгээд яг үндэ бол улс төрийн оноо авахын тулд эднэрт яг шударга хэлэхэд зуд болох бол баг улс төрчдийн хувьд заачлаад байгаа юм хайшин тий. Тэгэхээр таа чин уг нь одоо хөдөө аж ахуйн чиглэлийн хүн биш гэж түрүү хэлчихв үү. Тэгээд яагаад энэ хөдөө аж ахуйн чиглэл рүү бизнесийг явуулсан юм? Яг хотхойд чинь газар юу тийм уулуурхаа муурхайсэн шидээ манай чи зах зээл байхгүй бусад бизнес өгч хэцүү шүү дээ. Дандаа л худалдааны бизнес эсвэл баар савны бизнес уу гэж тий. Юу нь л тийм байх. Тий, яг хуу нутагтаа бас нэг үйлдвэр байгуулчихгээд үйлдвэрлүү зорьсон хантай юм л да. Аа. Тэгээд таны унган мэрэгжил бол математикч оо цэргийн үнэлтэй. Оо за. Цэргийн үе юм уу математикч хүн юм уу? За цэргийн нэгцэн дээр сургалт өгсөн. Аа, цэргийн сургалыг математикийн чиглэлээр. Тий, математикийн багш мэрэгчлэр бас төгссөн. Аа, за. Бас Артлерийн команд. Өөрийнхөө мэрэгчлэр хэр хугацаанд ажилласан юм? Жирэсэн жил орчмол ажилласан. Тэгэл шууд зах зээл бизнес хийгээл 8 гэл хэсэлтэй. Төгссөн жил чинь баг зах зээл хийсэн. 4 онд. Аа. 4 онд төгссөн. Би 2 онд орсон л доо. Аа. А тэгэл сургууль төгссөн чинь зах зээлийнхаа шугамар арахгүй хүндэл бизнес руу орсон юм байх тийм үү? Яг хөө цаашаа ингээл бас зэрэгээр явах болцоо байсан л да. Тэгээд одоо шилбэл генерал Баяр Магна гандарч итергээ манай курсийнхан ингээд Батлаг мал салбартаа маш тийм өндөр өргөл төрцөн сайн явж байгаа ус байж лээ. Тэгээд миний сонголт хувь зах зээлээс учраас би тэрийг жишгээ дагсан. Ганцхан амил хийж хэсэл тээ. Ааша Орос, Хятад гээл тэгэл Германаас машин зөвч ийм юм тий. Аа. Оо тэр анхны бизнестэй бас ганцхан амиа тэр тусмаа машин оруулж ирдэг. Аа тий. Оросоор нэг зэр бас машин нэлээ нэг өгөн бэ 120 мэр гэдэг хуйд авчирдаг. Тийм машинад авчирдаг гэсэн. Ааха. Тэгэл Оросоос цаанаасаа Европоор дамжуулаад Оросоор Тэг. Тэгэхэд 23-24 настай байсан л та. Аа. Тэгэд машин оруулж ирнэ гэдэг чи бас нэлээд тухайн үед бол нэлээд эрсдэлтэй ийм бизнес хийсэн гэж би сонсч ирсэн юм байна. Заримдаа замдаа ингээд орсуудад дэрэмдүүлэх ч гэдэг юм уу. Эсвэл одоо ингээд машин нэвдрээ таг зогсох ч гэдэг юм уу. Хээр гадаа анах энэ ийм асуудал байсан л баг та. Зам тэгээ ер нь яг орсуудаас би нэг тийм айц одоо байхгүй болсон шиг нөгөө гойсон чойр гэдэг хуучин зөвлөлтийн зэргийн анги гэж байж байгаа баг тэдний тунд өссөн учраас нэг тийм одоо хүмүүс ярьж илээд интернетээс нэг айцуд утсан юм байхгүй хамгийн гол нь залуу хүн учраас гоё машин унаад нааш явж явах нь надад сэтгэл санаа нэвж капитал бизнес өвч гоё л байсан да. Тийм хөвчөлтэй бас түүх бэ нүү. Одоо ингээд машин оруулж ирж байхад янз бүрийн тийм одоо бүтлгүүдэг ч гэдэг юм уу одоо тийм тохиолдол байлгүй яах вэ? Би хамгийн сүүлд нэг гоё Mazda 909 гээд тухайд л бас 90,000 доллар авчихсан Германаас. Тэгээд Брестэс нааш явж байгаа 140 км цагийн уртаа явж байгаа Донград. Эвэл 12 сард л та. Брестэс гэж бүр Германаас болж байна. Тийм, Брестэд дамжаад орж гээд наашаа тэгээд 140 явж байгаа Донкрод. Ха. Босож нөгөө MP болсон машинтайгаа бүр алтан болог хүртэл тавихгүй. Гэхдээ алтан болог яаж хүртэл тавихтай бүр За та үнэхээр л зоригтой байсан байгаад байгаа юм тийм. Бүр тэр Wolski гээд Волгоградын тээш тийм цэргийн хуучин халт авт байсан. Тэрнээс автобусны хийн юм гээд аваад ачаад нааша ингээд өвдөрхий агарахад юм уутай шилмэлтэй тийм машинтай л үл 12 сард явсаргаад ирсэн. Тэгээд алтан бүлэг дээр тэгсэн 97 онд байсан. Татвар нэмэгдсэн байсан. Тэгээд тэр машин авраалгаад орхиж ирсэн. Тэгэхээр одоо 4720 доллар тэр MB машин би төлж чадахгүй шүү дээ тий. Тэр чинь том мотортой сүүлийн машин мэс учраас. Тэгээд зөндөө зөндөө тийм юм чинь. Тийм шатсан байна. Тэгээд та ч одоо
140-тэй дахиж яваад ингээд бүр онхолтоод бүтэн эргээд дахиад юу яасан бащ. Тэгээд тэр дахиад наашаага хил рүү орсооч их айгүй айтайхан байсан. Тэгээд зогсон чинь тэнийг юм уу гэдээ намайг ингээд нэг камаста зогсоод татаж игэл яасан. Машин асааж утсан юм яажгүй болсон гэсэн ингээд юу нэгсэн. Тэгээд өгөл тэрвэр баах оролт молгач хийж байгаа л гэж наашаа давчилсэн шүү дээ. Гэхдээ машины бизнесээс эхэлсэн бизнес нь нэлээд амжилттай л явсан болоод та бас нэлээд цаашаа үргэлжлүүлсэн байна. Тэр үед манайх ч их хинкэрээ тайм бас нэг жоохон ядуудаг байсан шүү дээ. Тэгээд би нэг 1,000-2,000 долларын л ашиг болдог гэсэн тэнэс нэг машинаас их олохгүй л дээ. Аа. Тэгээд явж явж ирээд тэгээд тэгтэл чинь тухайн үедээ бол бусад юу ч хийхгүй уусуудыг бол том бизнес ах л да. Аа. Тэгээд ягаад машиныхаа бизнесийг орхиод хөдөө аж ахуйн чиглэл рүү орчих. За ер нь тэгээд дундуур нь бас ноос нолын чиглэлээр дээр хөдөөмтөнөөс авчиж зараад дээр явжээс тэгэл үйлдвэр байгуулсан л да. Тэгээд тэр чиглэл дээрээ. Одоо манайх нэг яд яг усмөр аймагт нэг зүүн бүсээс нэг 1,000-2,000 тонноос худалдаж аваад тэрийг угаагаад хагасын самнаад тэгээд энэ хялгас сэдрээр нь бас нэг ийм нэхэс хөдөлгөөний эсгийн хэдр гаргана. Тэгээд ингэ н хятад Европ руу экспортлно л да. Мм. Оо, эсгийн үйлдвэрлэлээ тэргээ гадагшин экспортлж байна тийм үү? Аа, эсгийн нь бол дотоод да. Тэр чинь нөгөө сүржимл хийхэд бол заавал нэг хялгасалт маш ашиглаж штэ тийм. Тэр чинь хялгасан доошоо унаад яг энэ ноолорлог хэсэг нь гарахгүй юм цам цам хийж байгаа штэ тийм. Тэр утс тэр ноолорны бэлтгэлсэн үг л дээ. Аа, тэгээд тэрний хүчин чадлаа юу учраас нөгөө угаах нь их хүчин чадалтай. Тэгээд тэрнийг бол тэтгэрүү хинхэнд гаргана гэсэн үг л дээ. Тэр хэбэгийн хэбэгээд тэм үү чинкэгээд ноосны аюуд тэтгэрэл голд үрж авдээ. Тэгээд ер нь ноосны бизнес харьцангуй бас сүүлийн үеэр нэрэлт хэрэгцээтэй байх шиг байна тийм үү? Ер нь ялангуяа ноосных нь бол тийм нэг сайн биш шүү дээ. Зүгээр нэг ажилчдын солиурамшвал нэг юуг л өгөөл тэгэл даагаал үйлдвэрлэл ажилтаа явах зорилготой. Тэгээд ер нь бол ноос нолорын бизнес айгүй хэцүү. За марж багтай. Тэгээд маш их өндөр технологи ашиглана. Харахад юу мөртлөө угаах нь мөртлөө маш нарийн технологитой самнах дээрээс нарийн утас эрэх таашаа сүлжих тэгэл цаашаа гүйцэтгэн боловсруулалт гэдээ маш олон тэр дамжлагууд чинь өөр айгуу тийм өндөр технологи ашиглаж шүү дээ. Өөр нэг уудурхаа шиг нүрсээр шанах утгаа шанагаар одоо нүрс утгаа зарахтай тийм адилхан биш л дээс. Тийм. Одоо ингээд энэ хоньны нэхийг ингээд зүгээр баг ингээд хаяж шүү дээ. Ингээд одоо уул нь бол жинхэнэ боловсруулж чаддаг бол ер нь бараг л 100-200 доллар хүргэж чадах тийм үн цэнэ боломжтой гэж ярьдаг. Тийм асуу. За яг хоо. Ганцны төгөл тийм байж болно л доо. Тэг 100-200 га. Тэг Монголоос хэд гардаг вүлээ? Дэлхийн нэгээр хичнээн нэхий гарч байгаа вүлээ? Бүгдийг нь босууч яг хий авах уу? Аа. Юусе алуу бис захцэн штэ. Тий. Одоо би нэг юм жишээ л. Ягаад манай хогны нэхийг энэ арь ширээ чалган даяад байна те? Эн чи өөрөө захцэл дээр дэлхийн нэгтэрэ орлох шин бүтээгдэхүүн нано технологи гэдэг тийм бүтээгдэхүүн гарч ирээд байна шүү дээ. Шилбэл та өнөөдөр сахин дээл юм уу эсвэл нэхий дээл өмсөж байгаа юу? Үгүй тий. Бараг өгсөн ч та өмсөхгүй. Аа тэгтэл нөгөө одоо зургатаар ярьж байгаа эсвэл мэрэгчлүүнд ярьж байгаа систем үед айгүй сайн үйлдвэртэй байсан. Тэгэ энэ үйлдвэрүүдийг дампууралцсан нэг хэм нэгэн буруутнууд ингэ зөвхөд байгаа хүмүүс харагдчихийдик. Аа гэтэл дэлхийн нэгтэр энэ малын гаралтай энэ буцнаас чинь татгалцчихад байна шүү дээ. Одоо Итали, Солонгос эдгэр чинь нэхийдэл одоо сахи хүмсэж байгаа ч гэсэн гадуур хүн байхгүй шүү дээ. Тэр нь таарсан стандарт таарсан тэр сайн чанарын юмнуудыг хэрэглэхөө байж чадхад ерөөсө зах зээлгүй болсон гэсэн үг. Юу жижиг яаж гарсан юм? Зарагдахгүй байгаа учраас тэр гутал хийж ирсэн байх нь тийм үү? Тийм учраас тэр одоо нэг брэнд бий боллоо. Тэгээ тэрэн шиг одоо сэтгэж хийж чадвал бас бид нар зах зээлээ баг зэрэг хамгаалах боломж болцоо байна. Аа 93-4 онд би одоо сайн санд. Хонны нөхө 30,000 төгрөг байсан юм. За. Тэг чин тухайн үед бол 200-300 төгрөг гэж бодох юм бол 10 доллар орчин байхгүй 1 доллар. Одоогийн ханшаар бодохоор 35,000 төгрөг болох гэдэг юм шүү дээ, тий. Тухайн үед үйлдвэрүүд бүгд хаагдсан байсан, түүхийгээр нь лаваа явдаг байсан. Дэлхий дээр юм хийдэг байхэд тэр үнцэнтэй байж байна. Нөгөө хачиг хуулц тэр одоо эсгсэн эсгсэн хамаагүй л лаваа явдаг байлаа шүү дээ. Зах зээл байсан байх нь. 2007-8 онд ч гэсэн 78 доллар ч юм байсан байхгүй нэхээ. Чи 89,000 гэдэг чинь тухайн үед 1,100 доллар. Одоогийн хувьд 30,000. Тэр үед үйлдвэр байсан юм уу? Байгагүй л байхгүй юу? Тэгэл ямар нэгэн байдлаар түүхээр нэг сууд анхаачдын болсуулт хийгээд аваад явдаг байсан. Ягаад тайцсан? Бид нар зах зээлээ судлах хэрэгтэй. Одоо тэр дархан дээр аж үйлдвэрийн парк гэдэг нь энэ тент ингээл яаж л байна. Яг үндэ бид нар сахих нөхөө үйлдвэрлэх гэж одоо нам технологи үйлдвэрлэх гэж технологи барих юм бол бид нар бодлого ахаал буруу тэрэнд хөрөнгө хүч боловсон үчин дээрээс нь зардал цаг хугацаа гэдэг асар их юм а бид нар хайнаа л гэсэн үг.
А юу хийж болохгүй, дэлхий дээр юу зарж ирэх, тэргээс чинь бид нар эхний ээж нь гоо сайхны бүтээгдэхүүн гэж тэнд дотоос гардаг ландлын гээл нүүр мууранд хийдэг юмнуудыг аль шинээс гаргаж болно. Энийг бид дэлхийд энийг өндөр технологи гэж ярьж байна, тийм ээ. А тийм жилатин гээл одоо эрдэнэ чихэр хөтлөй дээл юм, тийм. Тэгэл энэ юм гэж арай хямдал зарах байх л да. Гэхдээ энийг үйлдвэрж болж. Тэгэхээр бид нар тэр нөгөө одоо энэ хаягдаад байгаа юм чинь тэр эсгсэн байна уу эсгээгүйгээс үл хамааран тэр стандарт нийлсний зүг тэр өндөр технологийн юм руухаа үйлдвэрийн бодлогоо явуулаад тэнд таарсан төслөө хийж ирэлтэй тийм ээ. Ааха. Тий, тэгэхгүй бол бид нар цахиу үйлдвэрлэх гэдээ яах юм. Тэр хичнээн таны яриад байгаа 100 200 доллараар нэг 11 хий гаргаж ирээд зарна. Тэгээд тэрнээс өс сэтгэл ханаа шүү дээ. Аюу хатчих шүү дээ. Тэр одоо тэр босруулсан нэхийг та ингээд хоёрыг авахгүй л өстэй. Бараг л бүгд авахгүй байхгүй. Тэр шин зүгээр нэг интернетээр тавиад 100 доллар гэж тавьчихсан ямиг энэ үйлдвэрлэх гэж алж яах гэж ойлгож бас болохгүй байхгүй юу. Бид нар зах зээлээр бүрэн судлах хэрэгтэй. Тэгэхээр төрийн бодлого энийгээ зөв болгоод явах хэрэгтэй. Уг нь манайх шиг одоо Европын зах зээлд 7000 нэр төрлийн бараг одоо татваргүй орох ийм одоо боломжтой л болсон юм билээ шүү дээ. Тэгээ энийг хэрэгжүүлж чадахгүй байгаа нь одоо зах зээл олж чадахгүй гэж хэлэх гэдэг нь тийм. Тэнд очиж зарагдах юм нэг хэдэн ноосар ийсэн оймс нэг сүлжмэл цамц юуд яаж шүү дээ. Тийм байлаа. Тий, тэгээд тэр чинь үнэхээр тэнд гараа зарагч ивэл тэгэл бизнесмэнүүд чинь тэрийг ашиглаад татвараа чөлөөлөлт шүү. Тэнд юу зарж чадчих чадахгүй байгаа тал голно шүү дээ. Аа. Надны бид нар Италид ингээд явж байгаа жахад тэр одоо чидвэл энэ брэндүүд чинь бол нэг хажуудаа юу сууж байгаа шүү дээ. Аа. Нэг загвар сайн загвар үзэх юм бүтээгч офистл сууж байгаа шүү дээ. Тэ. Тэгээ загвараа гаргаад ирнэ. Тэгэнгүүт утас үйлдвэрлэх нь уцаал хийж гээ. Аа. Утас хэнгүүт дэлхийд утасны үзэгт бодлоон дээр тавьчихна. Тэндээс харжгаад өнгө технологи нөгөө өөрийнхөө тэр зохиосон зарагцсан 100 200 мянган цамц үйлдвэрлэх гэж байгаа бол тэрэндээ таарсан юу гэж хэлж штэ. Аа утас захиалж штэ. Ямар өнгийн утас авах уу? Тэдэн номер утас авах уу гэн. Тэгэнгүүт нөгөө сүлжмлийн үйлдвэр дээр тавьчих очоод утас бодлож аваашаа. За энэ утасаар надад тэдэн ширхэг ийм загвараар цамц хийгээдэг гээд өгчөнгүүт нэг 30 евроогоор нэг цамц ч юм уу эсвэл одоо юу гэдэг юм. Тэрийг хийгээд өгнө. Тэнгүүт бэрэн тэрэн дээр нөгөө одоо брэндийнхаа юу ингээд хатлаа. Бусад энэ сүлжээ нөгөө зардаг дэлгүүрүүдтэй. Тэгээ нэг 100 200 мянган 300 мянган цамц байд юм уу оролт малгай тэнд брэндээ зөв нэрээ тавиал бусад хүмүүсээр ингээд нөгөө кластер маягаар хийлгээл тэгээ зарчиж яах штэ. Тий, тэгэхээр бид нэр энд зөвхөн нэг юм яг ингээд самсан носын нолорын хинээс авч ийн 50% нь манай Монголоос авдаг байхгүй юу. Бид нар энэ дээр бол бид нар жинхэнэ өөрсдөө бодлогоо бол одоо тий өөрсдийнхөө давуу байдлыг ашиглаад болцоотой. Энэ носон дээр бол өөр бид нар 30 мянган тонноос харна. 30 мянган тонноос үнэтэй чанарын хувьд бол дэлхийд хаана юу вэ? Тэргээр юу хийж үйлдвэрж болох вэ? Хэрэгтэй үгүй юу гэдгийг бас бодох хэрэгтэй. Ингээд бүх юм дээр бид нар бодлого зөв байх хэрэгтэй. Судалгаа шалтгаан учир бүгдийн тэрэндээ таарсан бодлого авсуулах гэж байна. Яг Монгол ноолоор дэлхийн зах зээлийн 50% хангаж байгаа боловч одоо бас яг чанарын хувьд ч гэсэн бас өшөө дахиад нэг боловсруулалт хийх шаардлагатай байдаг гэж би сонссон юм байна. Харин тий, ер нь бол яг та нөгөө өнгөрсөн жил гарсан тогтолтой холбоотой яриад энэ дээр самнах самснаас дээш их одоо тийм ноолыг гаргана гэх тий. Тэр нь харамсалтай нь бол яг уг нь бол одоо энэ үйлдвэрлэгч нарын одоо 30 жил ингээд хүсч засгийн газарт тавьж исэн тэр одоо хууль бол батлагдсан. Аа за. Тэгэнгүүт сонгуулийн дараа болгоод 7 сарын 1-ээс хэрэгжүүлэхээр хойшлуулчин лээ. Энэ ямар ч тэгэхээр ноол өрөө нь буугаал энэ улс төрчид одоо сонгогдож чадахгүй бадарчих юм гэн лээ. Тэгэд нэг худлаа тийм юмнаас нэг айцтай ингээд бүх юмыг хорлож идэг нэг усуд байж штэ тий. Аа энэ өөрөө ямар ч тэгэхээр бид нар нэг 100,000 тонноо гардаг угаагаа 50,000 тонноолно. Энийгээ самрахын тулд тэр 50,000 тонны самрахад байна. Бид нар угаачхаар хог шороноос нь салгаа хийчихэв. Хялгасаас нь ялгахаар зүгээр машинд оруулаад ингээл хэд иргдээ. Тэр чинь хялгасыг нь ялгаж байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөө яг цэвэр нөгөө утас их болцоотой тэр стандартын ноолор гараад ирж байгаа. Тэрийгээ бид нар биржээр ингээд арилж чадхад ингээд арилжаад болцоотой болно гэсэн үг. Дотор нь хичнээн хэмжээний хялгас байгааг мэдэхгүй учраас тэр бирж л ажиллахгүй тий. Одоо энэ бирж гэсэн ингээд тийм болж байна. Хамгийн гол нь 50,000 тонн ноолыг бид нар самрахад байна. Хичнээн хэмжээний одоо машин суурилуулалт хэдэн хүн ажилтаа байх вэ? Энийг 5-10 доллараар гадна тал зөвхөн тэр ажлын хөлсөөр нь самруулдаг байхгүй юу? Тэгтэл бид нар 50,000 тонн дээр ингээд зөвхөн тооцоо бодож үзэхээр 10 доллараар гэж бодоход 10 долларын тэр цалин хөлс ажлын байрныг бол зүгээр л гадаадынх нь бэлээр хүчтэй гэсэн үг байхгүй юу? Энийгээ дотор. Тий, ингээд энэ бодлого чинь энэ дээр нэг хөрөнгө оруулалт шаарддагдахгүйгээр зөвхөн хуулийн нэг тэмхэн одоо чилбэл хуулийн ганцхан зөвцөлт байж хэвэл тэр чинхэд байгаа баахан үйлдвэрүүд Монголд самрах машинуудаа
очроод очно өөрсдөө тэрэндээ таарсан нолор авахын тулд мэрэгчтүүд нь хүрээд ирнэ. Ингээл нов хавуу гэдэг чинь техник технологи ороод ирж байна. Бидний нөгөө үйлдвэрлэл хөгжих юм чинь энэ шүү дээ. Тэрэн дээр хин ажиллах Монголчууд л ажиллана шүү дээ. Дахиад сүүс хүн бүтээгдэхүүн, дахиад дээрэс нь одоо жишээлбэл тэр нөгөө гаднаас хөдлөмөр хөнгөвчлөх, бүтээн шинжилгээ, шин төрлийн одоо тэн дээр ашиглаж бодох ямар төрлийн тийм технологиуд байна, тэрийг авчрах тал дээр эдгээд маш олон төрлийн юм цогцоороо явна шүү дээ энэ чинь. Тэгээд дээрэс нь аялал жуулчлалын бодлого бид нар аялал жуулчлал дээр гэхэд Түмэн оттой хотэлгээд төсөл энэ чинэлэг малчин төсөл дээр шинээр бий болгож байгаа. Энэ бодлого за энэ маань ямар очиртэй гэхээр Түмэн оттой хотэл. Хотэл. Одоо яшуу хотэл гэдэг чинь хотэл гэснээс гаралтай гэсэн утгатай. За Түмэн оттой гэдэг нь дэлхийн 5 оттой л байгаа шүү дээ тий. За. Тэгэл Түмэн оттой хөх зэлмэгт ингэр. Энэ ямар очиртэй гэхээр Улаанбаатар хотод нэг $100 төлөөд энэ утаа нэртэй газар хүмүүс одоо үлэрлийн чанартай ирж идэг бол одоо нэг маш сайн одоо 8 хүмүүс 10 өрөөтэй тийм тансаг хаус барьчихад орон дүүш нойлд орчдаг. Тэгээ хоолмд нь сайхан бэлэн. Тэгээд нэг $100 нэг 10 жуулч хөтөний айл аваад Япон Солонгосоор дүүрэн тийм усуд биш. Тэгээд нэг мал саагаад үсчих юм уу? Эсвэл нэг морь унаад үсчих тэмээтэй зугаахгүй бол нэг хоног, хоёр хоног хамаагүй. Тэгэхэд өдөрт 10 жуулч авахад нэг бод чинь зүгээр мал ажихугасаа гадна тэрийгөө үзүүлэл буудлын үн аваад ингээд бид нар нэг айл өдөрт $1000 олох болцоо шүү дээ, тийм ээ. Тэгэл оператор компаниуд нь тэр хүшигтэй өндөгөөс буулаа хотроо тэр буудал болох шаардлага байхгүй тэр айл өдрөө авчиад аа нөгөө юу болгоч нь гэхдээ мэдээж ажилжуулт юм чи стандарт байх хэрэгтэй шүү дээ. Яаж л нэжүүлж тэ аюулгүй байдлыг хангасан байх хэрэгтэй. Бодомжорлонгүй байх хэрэгтэй. Тий, тий, тэр мөрийн байж байгаа. Тэг өдөр нь бол хог шороотой олдоод тэгээд нэг тал нутгаар тэр өхөр хон хариулах нь бол тэтэр бараг кап шүү дээ, тий. Тийм л ахалтай. Тий, тэгээд ороо нь орж ий сайхан амраад усанд ороод дотроо бийцээ сайхан хоол идчихэд амарчаад тэгээд явах нь тэгээд тэр Япон Солонгосоор дүүрэн л байж таах. 200 сая хүнээс жилд нэг сая жуулч нь зүгээр нэг малчд дээрээ зөвхөн нүүдлийн мал ачхуугаар аваад хаа тэд нэр эндээс очих усуд манай сурчдгаа хангалттай ээлгэж чинь штэ тийм штэ. Танай энэ төсөл дээр яг энэ одоо жуулчдыг татах энэ одоо арга ер нь хэзээ нэг хэрэгжүүлээд эхлэв. Энэ чинэлэг малчин гэдэг чинь өөрөө тэр хөдөөгийн малчин айл үйлдвэрлэгч тийм үү. Үйлдвэрлэхдээ л тэнд байгаа усуд энэ одоо бизнес хийгээд орлого олох ямар боломж байна тэр бүгдийг л тэн дээрэ ажиллана л гэсэн үг. Энэ нь бол нэг нь бол энэ аялал жуулчлалын хөтөлбөр. За тэгээ сүүлийн үед бол одоо жишээлбэл яаж штэ нэг энэ 2 3 га газар 5 10 га ногоон тийшэл тарим байрна гэл ингээд бас зарим нэг юм зөв зөв тиймд яваа л энэ л да тэ. Ингээд хуульч болд юм уу эсвэл зөвшөөрдөг ч юм уу тэрэн дээр ногоон тийшэл тарьж байгаа бол нөгөө хөлмжийн чинь 2 3 тавьчаад бас сүнсний дага тариад эхлэхэд л тэр олон айлууд нэг л ногоон тийчээ тарьж байгаа юм чинь тэрийг ингээд тариад сурчаад манайх гаднаас ямарч одоо жишээлбэл хүнсний дага авах шаардлагагүй болж шүү дээ. Тийм үстэй. Маш их юм шинээр эхлэх болно. Тэнд бүх юм нь байна шүү дээ. Төрийн бодлого зөв чиглүүлээдэг, мөнгөө тийшээ чиглүүлээдэг, зорилтоо чиглүүлээдэг, тийм ээ бодлогоо чиглүүлээдэг, хүмүүсээ тийшээ ажилуулдаг. Тэгэл болоо. Ааха. Гэтэ нэг ийм асуудал байдаг. Манайх ингээд яг ингээд сайхан хөтөлбөр хэрэгжүүлээд санхүүжилт дэмжлэг үзүүлээ гэдэг ингээд нөгөө малчин айлт чинь хүн хүчний дутагдал гэж нэг асуудал байна. Залуучууд нь хот руу ороод явчих нь хэдэн хөвгчүүлэн л одоо үлддэг ганц хоёр тэгээ зарим нь одоо ингээд баг сургуулийн хүүхдэд дагаад сумын төвд очиж чинь. За тэгээд нэг ганц хоёр л ирчүүд нь ингээд үлддэг штеп. Тэгэхээр яаж төсөлтөө хэрэгжих вэ? Гэхдээ харин хөдөө энэ бизнес одоо жишээлбэл тэгвэл яагаад энэ гадааш солонгос явж тэр хууль усаар харааж хийх гэдэг байгаа? Зүгээр л мөнгө авах гэж яваа шүү дээ, тийм үстэ. Тэр зовж яваа, хууль усаар ажиллах гэдэг нь шүү дээ. Ард нь 500 сая төгрөг олдгийг тэд нар мэддэг болчих юм бол ээж аваараа өдөрдөхгүй, өөрсдөө тэр төсөлөө өдөрдөд ээж аваагаа байлгаж яах юм шүү дээ. Боловсролчны зөв бодлогод барих хэрэгтэй бид нар энэ дээр. Тэгэхээр танаа төслийн дайлд 5 жилдээ 500 сая төгрөг олж чадчихна гэж үү? Өнтөр тооцоо судалгаа бол болно шүү дээ. Боломж байна. Үгүй ээ. Тэг нүгээр бэлчээ шийдэн. Энийг та манай тэр пэйж руу ороод та сайн сонирхоод судлаад үзээрэй. Бүх юм нь одоо тодорхой. Тэгэд дээрэс нь тэр ажиж уулчлал муулчлал бусад тэгэд нөгөө янз бүрийн юмнуудаа ингээд хийгээд үзэх юм. Тэрэм дүрэгч олох болцоод байж та. Гадны пермлүүд вертлоттой утансаг хаусанд амьдэрдэг. Тэд нэр ийм л менежментээр ажиллаж байгаа шүү дээ. Тэд нар бол тэжээлээр бордол цаашаа зараад байгаа болохос манайх бэлчээрийн мал ажих уугаараа зөв өргөлтөнд оруулах ялгаагүй л байхгүй. Бид нар онцлог нь бэлчээрийн мал ажих уугаараа өөрсдийн үйл дурсагаараа. Дээрээс нь урамшууллын системээ бий болгодог энэ тооталгооны айнаас биш шал өөр энэ менежментиг бий болгох хэрэгтэй. Аа. Тий. Тэгэхээр одоо чинэлэг малчин төсөл хөтөлбөрийг одоо олон жил хэрэгжүүлж туршлагатай болсон хүний хувьд өөрөө бас нэг хэдэн малтай л ах та. Гүү би ерөөсөө мал.
Юу? Тийм үү? Үгүй ягаад? Яах юм уу? Тэгээ малар яаж баяжиж болох вэ гэдгийг хүмүүст ингээд сурчлаад байгаа мөртлөө өөрөө яхаар одоо тэрийг хийх. Би заавал тэрийг. Би тэнд ноос толгор үйлдэл ажиллаж байгаа шүү дээ. Эхшээ ахад ингээд нийгмийн салбарт би төрийн салбарт ажиллаж байна. Надад бас бас хийх ажил байна шүү дээ. Зарим нэг тэр хоол мол юм уу хүмүүс шилжүүлж чадах чадах юмаа хийл та. Тэгээ би тэгээ малтай ноцолдоол тэндээ ноцолдоол байх юм бол тэгээ бусад юмудаа яаж ийх юм. Ахトゥ аваасан садантай нь одоо таны индустрийн үрэнд бас үр шимийн хүртэж байгаа хүмүүс байгаал бах та. Уу тэгээд хүмүүс чинь их хөдөлж хөхгүй л байгаа гэдэг юм лээ. Тэгээ яг хөө зарим нэг усууд тэгээд хийж лэн л да. Таны нэр дээр нэг ганц хончихна байгаа үлгүй гэдэг үү? Уу яг хөө нэг атал байгаа да. Нэг хэдэн тий тэгээд би бусд нь бол тэгээ өөр энэ талаар хийхгүй байгаа. Өөр адуу сонирхдаг. Гүггүй зүгээр яг хөө ингээд нөгөө найз нөхдөд билэглэн өрн тэгээд иймэрхүү юм. Нас нэрээс бэлгэн давсан адуу хөө нэлээн олон тооны болж тарах гэдэг байна. За одоо тэрэн дээр баг очтгоон дээ та манай дүү нэг манай дүүгийн дээр ингээд хариулаад байж лээ. Та чи аав гэж сэтүүлээ. 8 лаа. 8 лаа. Тий, хамгийн том. Айлын том. Тий. Айлын том нилээд одоо ингээд бизнес ухаантай байхгүй л бол ер нь тэгэл дүүнэр удирдах явах хэцүүл багтаа тэгэхээр чиглүүлэгч гэж ойлгож болох уу таник? За яг хөө тэгээд хүн нөгөө гэр бүл өссөн ерөнхий тэгэл нэг хандлагаараа л өөрсдөө цаашаа явдаг шүү дээ. Тэрнээс нэг том болсон хань би амьдралд нь оролцоод байж гэж байхгүй. Ерөнхийдөө манай гэр бүлийн бизнес тэр нос долларын бизнес л тэ. Тэрэн дээр ихэнх нь цуг ажиллаж байгаа. Дүүл дөрүүдийн манай дүүнэрлэл ажиллаж байгаа. Аа. Таныг одоо өөрийнхөө мэрэгчлэр явсангүүгээд аав ээж танд гайхаж бас шүүмжилж исэн нь үгүй. Манай тэгж хэлэх юу болцоо байхгүйгаар угаасаа зах зээл шилжээ 95 онд нас орцсон. Оо. Тэг тийм учраас тэгээд бас бишэн 7 дөлтөг зэрсэн шүү дээ. Тэгээд нөгөө бас тэдрийг цааш нь амжих хэрэгтэй шүү дээ. Тэгээд бизнес хийхгүй болохгүй. Аа тэгээд тухайн зэргийн одоо манай төсвийн байгууллагын цалин чинь нэг хайдвэш энэ нэг ганц 2000 төгрөг байсан юм аа шин. Тэгээд яаж тэдэрвэр. Тийм шүү дээ. Тэгээд энэ нь бол нийтээр л манай хэцүү байсан шүү дээ. Тэгээд яг бизнес хийгээд болцоотой л явсан л та. Дөнгөж төгсөн жил тань одоо аав тань өнгөрцсөн байх. Тэгэхээр та дөнгөж 20 дахь насандаа л 7 дүүгээ яаж тэжээх вэ гэдэг ийм одоо шаардлагасаа болоод өөрийнхөө мэрэгчлийг орхоос арахгүй болсон юм байна. Гүү зүгээр л ерөөсөө сонирхлоо. Аа. Тий, тэгээд бас нийгмийн харсал та тэрнээс бас яг нэг хариуцлага утсан үгүй бол одоо хаашаа гэхдээ манай нөө доотлын 2 дүү их ойрхон 2 насны дүү учраас тэгэл манай гол ихний ээж нь зүтгэх хэрэг гарцсан л да. Тэгээ манай ээж багш юм чинь тэгээд яаж ээж барах хөтэ ганцаараа тийм шүү дээ. Ээж тань бол ямар ч ихсэн өөрөөр тань барахдаг л ах та одоо ингээд ямар ч ихсэн дүүнрээ аваад арга авлаад явчлаа да гэх. Хичнээн сайн ч юм уу ч одоо дөрөв хөтөл бол дөрөв хөтч тэгээд тэргээрээ тэгээд буруудахгүй мэдээ сайн бол улам бахархна. Тийм мэдээж барахдаг л ах. Барахж байгаа. Одоо та амбул хэдүүлээ? Би дөрвөл. Дөрвөлээ. Тий. Хоёр хүүхдтэй. Хоёр хүүхдтэй. Аа, хүүхдүүдтэй таны энэ мэрэгчлэр явж гин үү? Өөр чиглэл рүү. Бид чи ирэх бүр сонирх чиг нөгөө орчин үеийн хүүхдүүд учраас нэг нь Америкт очиад энэ мастерд төгсөд нэг компанид ажиллаж байгаа. Аа. Нэг нь болохоор энд одоо тэгээд хятад сургуульд төгссөн. Тэгэл найзуудтайгаа л дандаа л орчин үеийн янз бүрийн юм хийж ихвэн. Би энэ амьдрал нь оролцдог юм. Тэгээд хөдөө очиад тэр ноос ноолөр үлдээдэл ажиллахгүй мүлээ. Тий, тий, тэр тэгэхээр тэр өөрөө өөрсдийн сонгосон замаа сонгоод тэгээд тэгэл ер нь амьдралд өөрөө юм а босгоод ингээд умжсаал явгалд тэр нь өөрөө их чухал шүү дээ. Би тийм философитой л юм. Бас хитрхи үний амьдрал ооцго. Тэгэхээр та Говьсын бүр аймгийн секторгаар 3 жил ажилласан гэж байна шүү дээ. Тэгэхээр арчсан намэр хөрж явах үед үү? Тэгсэн гэсэн. Аа, тэгэхээр та арчсан намэг шүү. Тийм. Аа. Тэгэхээр яг хөө зүгээр ингээд Говьсын бүр аймаг чинь ерөнхийд харьцангуй хамгийн оо баг газар нутгатай хамгийн цөөхөн амтай аймаг нэг гэж ойлгоод байгаа шүү дээ, тий? Тийм. Нэг ч яг юу юм тийм л юм тийм тийм ч юм тийм. Тэгэхээр одоо ингээд энэ Говьсын бүр аймгийн цаашд хөгжүүлэх боломжийг таавал олоод харсан юм гээд цаашдаа ер нь зүгээр энэ одоо орон нутгийн онцлогтон тохируулж юун дээр анхаарах шаардлага байна гэж харж байна. Үгүй ээ, тэр нэх олж харагдах юм байхгүй. Тэр чинь социализм гэдэг ч гэсэн ерөөсөө тэр логистикийн бүр онцгой тийм байрлалтай газар байхгүй юу? Юу тэр жижигдэхгүй за яг нь уушна Дорногов аймгийн сүмбэр сум байсан. Аха. Босоо тэнгилийн авцам, төмөр зам тэр одоо агарын зам бүгд вэ штэ. Дээр үед одоо тэр нөө жин тэдэг цуваа эдэр чи манай чор одоо тэрийг дагдаг штэ. Хурны зам эдэр чин. Тий. Тэгэд энэ социализм үед чин нөгөө логистикийн төв байсан. Говь аймгуудыг бензин, өвс тэжээл бүх юмар ингээ буулгаад тэнд автоваацтай ингээд байсан. Аа, Монгол дугаан хамгийн том Оросын зөвлөлтийн цэргийн анги байсан. Цэрэг стратеги үүсгэсэн хамгийн давуу байрлал гэдэг чинь тэр чорыг сонгож яана гэдэг чинь энэ өөрөө хамгийн ачаал бүгдэлтэй. Дэлхийд дээр
байрлал давуу талын төлөөлөл бүх одоо геополитик явж идэг шүү дээ тий. Тэгэхээр энэ өөрөө бол нэг тий надаар хэлэлцэхгүй хөгжлийн том тийм стратегийн төв. Тэнд уулуурхаа байхгүй гэхэд тэнд нөгөө нэг байрлал нь байж байгаа учраас л тэр өөрөө 1000-2000 жил бол уурхаагаас илүү тийм том одоо бүр ирээд донд ч гэсэн ажилтны чойр ажилтны парк байнгал яригчээдэг ийм одоо тийм чадваргүй төр зэсэгтэй байсан бодлого бэлэн байж хад тэр хийхгүй бол болохоос биш. Та бодоод үзэл дээ тэнд мотоудгын том дивиз байсан, эсгийн эскадрил байсан, танкийн дивиз байсан, холбооны том бригад байсан гэдэг чинь юу илэрхийлээд байна? Энэ үүш зэрэг стратеги өвчсөн бол байрлын үед маш том тийм давуу талтай газар байсан байхгүй юу? Тэгэхээр хүн ам төвд том хотыг ч гэсэн тэнд босгож болох. Тэг. Яг л зөв маш том хот үлдсэн юм ер нь бол зөвлөлийн зэргийн анги яваад. Харин тийм ээ. Тэгэл ихэнхээ нь буулгаад нураага хайцсан. Ягаад амиг болсон түүх эрдөө тэртээ холбоотой шүү дээ чинь. Тий. Ер нь цааш тий яг зөв энэ логистикийн төв гэдэг утгаар нь бас ингээд хөгжүүлэх боломж байна. Тэнд суурьшлын бүсийг бий болох шаардлага байна гэж таарч байна. Одоо говийн бүсийн бүх эрдэс байлгууд тэр аяр хавийнхын чинь бүгд л чойроос ачигдж байгаа шүү дээ. Тий. Тий. Тэг энийг л зөв зохион байгуулалт хийхдээ тэгэл тэр угаасаа хамгийн том хот л шүү дээ. Монголчууд 15.3 тэрэм доллар буюу одоо 53 их найтвэрэг олж ирж байна. Аа. Тэрний 90% нь уулархахаас хамааралтай. 10% нь мал аж ахуй, газар тариалан, аяж уучил гэдэг энэ салбарын усууд амжилт амжирч байна. 10% нь 90% нь хаашаа орж байгаа. Нөгөө хулгай зэлхий, авилгал хэл ахуй одоо юу гэдэг юм. Төсвийн цорхоо нөхөл дуусч байгаа шүү дээ. Тийм үстэй. 10% дээр нь бид нар баялаг бүтээж байгаа усууд байж байна. Тэгээ манай төсний гол зорилго ерөөсөө энэ шүү дээ. 300 мянган ач өрхөн 300 мянган үйлдвэрээ бид нэр 500 сая төгрөг олддог болгочих юм бол нийт олж байгаа олдох чинь 15.3 их найтвэрэг гэдээ яриад нь шүү дээ тий. Бид нар зүгээр нэг 200 сая төгрөг олддог болгочиход л энэ уулуурхаа бүхэл бүт нийтээр олж байгаа мөнгийг 200-аас 300 мянган ач өрхөл олдцоолох энэ төсөн шүү дээ. Тэгэхээр 300 мянган үйлдвэр одоо 70 сая малыг бид нар эмээл цахийн 8,000 төгрөгний ханшаар бодож 30 их найтийн эргэлтээр өнгөтэй 300,000 малч өрхөн шүү дээ. Одоо үйл төр ажиллаж байна шүү дээ. Бид нар жилдээ энэ 100 дуулаад байна гэж яриад байна тийм ээ. Одоо 2021 онд бид 3.1 сая мал алдсан байд. Энэ жилийнх бол асар их болчлоо тийм ээ. 2022 онд ч хэд төлөө дээ. Би тооцоо харж байна. 23 онд 3.9 сая мал алдсан байд. Энийг өхөр адуу хон ямаагаар бүтэц зүрээр нь тооцоод үзэх юм бол бид нар жилдээ 1 их найт төгрөгийн малыг хоргодож ийн гэж ярьж байгаа бол шалган булаа хийж байгаа. 3 их найт төгрөг. Тийм бай. 3 их найт төгрөгийн хөргийг сүүлийн 3 жил зөвхөн хэдхэн малчтаас л алдчихад байж тээ. Тэгээд тэр 3 их найтаа бид нар зүгээр ингийн ойлгомжтойгоор логтойгоор бодох юм бол 800 сургуулийг л бид нар шалган булаа хийчихэд байж тээ. Ямар их боломжуудаа бид нэгэд тэнэг байгаад байгаа юм бэ? Тэгэд бидний Монголын хамгийн сүүлийн ингээд ерөнхийдөө энэ 30 жил тоглож байгаа иммунитет дарамт тэн дээр л болж байна шүү дээ. Бид нар юуны төлөө бод төрийн бодлого устдаг бүгд тоо толгойн хойноос. Улсын сайн малчин, аймгийн сайн малчин, сумын сайн малчин бүгдээрээ үндсэн шалгуур нь тоо толгойн хойноос. Энэ тоо толгойн хойноос байгаа учраас малчт нь тэрнийг хийхгээл хамаг амьдралаа бизнесээ ашиггүй ажиллуулаад тэрний төлөө зүтгэж байгаа. Улсын сайн малчин болохын тулд тийм ээ. Цагаан сараар нэг баахан ингээд 1000 малцсан ингээд сум булгаагсаа дарга нар дакгүйч очоод нэг өргөмжлөг бол өөрөөсөө нэг 1000-2000 малтаа болгоцсон юм шиг улсын сайн болгоцсон юм шиг хамт зурга авахгүй болоод нөгөө нэг хоймерт нь суугаад идэж угаал тий ингээд тэгэнгүүт нөгөө зурга авахгүй юм чинь нөгөөдөл нь савлаа өгнө шүү дээ тий хаван сарын дараа ингээд яг зуд боллоо тий нөгөөдөл нь ингээд нөгөө тэр олон чанаргүй идэх олгүй 70 сая малч 30 сая малд хүрлээд юм чинь идэх олгүй юм чинь үхэн шүү дээ тийм шүү дээ. Тэгэнгүүт нөгөө өхөнгүүт нөгөө нэг торгоо сонгосон гişүүд нь дакгүйч очиад нэг хоёр өвс ярьж гоо та хамт уйлаад баг нэг бурхны хэлч одоо нэг юм хайрж байгаа юм шиг хамт уйлаад нэг юм мэдл эмнэл дарамын жижиг сүүлийн 30 жил явж шít яаж бид нар алигтай амьдрах юм бэ тийм биз дээ. Энийг ерс өөрчлөхтэй реформ өвс жоох юмнаас эхлэн тэрнээс нэг ухаантай хүмүүс аймаар тийм өндөр уурсралтай тийм байх шаардлагагүй шít бид нар. Тэгэхээр ямар ч ихсэн 300 мянган малчны одоо энэ үйлдвэрлэлийг дэмжих боломж байгаа гэж харж байгаа учраас ер нь их хөвөөч намч вэ нөө сөрөг намч вэ нөө ерөнхийдөө энэ бол боломжтой хувилбар юм байна гэж олж харсан учраас л таны энэ төсөл ер нь цааштай бас ингээд дэмжлэг авах магадлалтай юм байна гэж харж байна л да. Энэ нотгцсэн шүү дээ. Яг одоо шиг бол 21 онд энэ чинэлэг малчин боожуулах төв гэдэг чинь ерөнхийдөө инкубатор төв шүү дээ. Сургалтын төв. Энэ хөдөлмөрийн яамаас гислэг мэлтгэ авцсан. Ковид олол нь сүүлийн 2 жил зогссон байхгүй юу? 60 сумаас над юу ирсэн шүү дээ. Хүсэлт ирсэн. Энийг хэрэгжүүлж өгөөч гэд. Аа. Энэ социалын ашиг бүгдийн Монгол уран даяараа хүлээгээд авчихсан. Манхны салбарт реформ хийгдсэн үү? Хийгдсэн. Ерөнхийдөө хүмүүс ойлгоцсон уу?
альваа зүйл нөгөө энийг ойлгож хандлагыг бий болгоно гэдэг чинь өөрөө хамгийн том алхам шүү дээ. 60-70 хүн шүү дээ. Тий. Энэ бол бий болцсон шүү дээ. Тийм учраас энэ засгийн газар чинээлэг малчин гэдэг нэрийг ашиглаж байгаа байхгүй юу? А энэ гэдэгт патенттэй ягаад одоо ингээд үзчих одоо би мэдэхгүй байна. Аа. Энэ таа патентийг л одоо намууд ингээд аваад хуулбарлаад байна л гэж хаа. А тэгтээ ардчлан нам бол албан ёсоор авсан засгийн газар болоод яваагүй анцгаа тийм ээ. Одоо энэ өөрөө ингээд нэгэнд ямар нэгэн хүрхэстэй байгаа зөв хүрчихвээ би энэ дээр бол хамаагүй надад. Аа. Зүгээр энэ одоо ингээд нийгэм бий болцсон, нутагсан, брэнд болцсон тийм энэ хөтөлбөрийн агуулга юу н одоо ямар ч хэж болно. Гэхдээ энийг зүгээр нэг юмд ингээд халахж ууж ашиглахгүй би үлэмшээрэхгүй нэг. Аа. Ямар ч гэсэн танай төсөлтөө ингээд цаашдаа бас хамтраад ажиллах бол боломж байгаа. Аа байгаа. Би төслийн байгууллагууд зөндөө хамтсан. Тэгээ харамсалтай нь манай энэ Монгол улсаас Монгол улсын эрх ашигт тааруулаад энийг дэмжиад ингээд цааш нь үнэхээр оролцъё гэж боддог. Тийм уусуу товрол өгд юм байна гэж ойлгосон. Аа ер нь бол одоо шийдвэл нүүбийн төсөл гэхэд 26 сүүлийн 26 сая доллар гэхэд зөвхөн масштыг орлогжуулах байгаль орчныг одоо тээ дэмжиг хамгаалах дэлхийн талаартай тэмцэх ингээд ингээл бизнесийг дэмжих гэж яг энэ үе зорчсон 26 сая долларын төсөлт яаж байгаа. Манайх зөндөө л яжсан. Тэгээд энтэй ингээд хамтарч ажилласан нэгж байгууллага алга өөрөө хөдөлсөн. Тэгээд төсөлч гэсэн яг шаддаг ирэх байж байгаа намуутай хамтарч ажилт юм билээ шүү дээ. Эсрэг нам байвал тэгэл тэр бол бүгд ингээд чил өгдөг тийм ээ. Тэрний доор ажиллаж байгаа усууд нь тэнд очиж сууж тэл юм билээ шүү дээ. Намуудаагаал. Би тэд чи айгу ариун анд амт гэдэг юм ботсон чи шал удаал юм билээ шударгал хэлчихээ. Намар нь ялгуурлан гадуурхаад байгаа асуудал байна гэж тийм үү. Хэдийгээр биш шүүс. Тэгээд тэр доор байж байгаа тэр төсөл дээр Монгол улсыг төлөөж ажиллаж байгаа усуд дэндүү сэтгэлгүй тэрнээс нь зүгээр л нэг цалин аваад яаж байгаа хэдэнхүүд л байгаа яг шиг. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр ер нь та одоо ингээд чинээлэг малчин боожуулах энэ төвөөгөө цааш та улсын хэмжээнд томоохон бодлого болж хэрэгжүүлэх мөн одоо хууль болгож гарах тал дээр бас танайхан бас анхны анхдагч санааг нь гаргасан гэж харж байгаа. Цааш та ингээд засгийн газартаа хамтраад улсын хэмжээнд энэ одоо энэ бодлогыг ер нь бүх малчтыг чинээлэг болгох энэ одоо гарцыг нь нээхэд та бүхэн бас хой нэмрээ оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар чинээлэг малчин боожлох төв төрийн бас байгууллагын тэргүүн Од Сэр оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүнд баярлалаа.